Сайн уу, намайг Төсөө гэдэг. Өнөөдрийн бичлэгээр ингээд ковид коронавирусээс болоод ингээ хөл хорой тогтцсон байгаа. Тэгээ сургуульд явж чадахгүй, дэлгүүр гарч болохгүй, найзуудтайгаа уулзаж чадахгүй. Ингээд өөрийнхөө танилуудтай уулзаж чадахгүй. Тэгээд номын сан руу явж болохгүй, ингээд зөвхөн гэртээ л байгаад байдаг. Гэхдээ тэр нь гэртээ байх нь сайн, бас муу, яагаад гэвэл муу тал нь гэвэл ингээд хүүхэд эдрийг ингээ гоё байлгахгүй, уйдгартай цөөхөн л хэдэн зүйл хийлгүүлдэг. А сайн тал нь гэвэл ингээ бусдыг бас өөрийгөө гэр бүлээ хард хүмүүсүүдээ хамгаалж байгаа. Тэгээд гэртээ байх хугацаанд анаа бид хоёр маш олон зуршил явдаг. Тэрнийх нь нэг нь энэ далбааны нийслэл цээжлэг юм аа. Тэгээд миний зуршил таалагдсан бол дагаад хийж үзээрэй, сонирхолтой шүү. Одоо би та нарт цээжилсэн 106 улсынхаа 53 улсыг хэлж өгье. Яагаад би 106 улсыг нэгэн зэрэг хэлэхгүй байгаа вэ гэхлээр манай эгч маань өөрөөс ийм бичлэг хиймээр байна гэсэн. Тийм болохоор би ингээд талыг аниад үлдээсэн юм аа. За, одоо эхэлцгээе. Грек, Афин, Энэтхэг, Шинэ Дэлхий, Казахстан, Астана, Унгар, Будапешт, Өмнөд Солонгос, Сөүл, Камбож, Пхеньян, Финланд, Хельсинки, Судан, Хартум, Ирак, Багдад, Бразил, Бразилиа, Сири, Дамаск, Коста Рика, Сан Хосе, Непал, Катманду, Босния Херцеговина, Сараево, Кувейт, Кувейт, Манил, Филиппин, Манила, Серби, Белград, Уругвай, Монтевидео, Израиль, Иерусалим, Хятад, Бээжин, Колумб, Богота, Норвеги, Осло, Тажикстан, Душанбе, Вьетнам, Ханой, Сингапур, Сингапур, Люксембург, Люксембург, Франц, Парис, Гаити, Порт-о-Пренс, Гондурас, Тегусигалипа, Мьянмар, Непито, Америкийн нэгдсэн улс, Вашингтон, Этиоп, Аддис Абаба Иордан, Амман, Их Британи, Лондон, Бангладеш, Дака, Латв, Вена, Япон, Токио, Дани, Копенгаген, Эквадор, Кито, Папуа Шинэ Гвиней, Порт Морсби, Өмнөд Африкийн бүгд найрамдах улс, Преториа, Мадагаскар, Антананариву, Египет, Кайр, Парагвай, Асунсьон, Хойд Солонгос, Пхеньян, Итали, Ром, Армени, Ереван, Польш, Варшав, Швед, Стокгольм, Орос, Москва, Арабын нэгдсэн Эмират, Абу Даби, Гватемала, Куба, Гавана. Миний бичлэгийг үзсэн та нартаа баярлалаа. Баяртай!.